Сургуйл орчмын дуу чимээ. Томоо зун хөдөө өвөгийн дээ очихдоо Сахал тайлын Бадрал гэдэг хүүтэй найзууд болсон билээ. Гэтэл найз нь ангид нь шилжиж ирлээ. Хичээл тарсны дараа Томоо тэрэнд сургуулаа танилцуулахаар явлаа. Тэд эхлээд номын сан орлоо. Номын санд чимээгүй байв. Номын санч тэдэнд чимээ гаргаж болохгүй шүү гэж хэлв. Энд амар тайван санагджээ. Тэд тэндээс гараад захирлын өрөөний өмнө ирлээ. Захирлын өрөөг шагавал захирал хүмүүстэй уулзаж байгаа бололт ярилцах чимээ гарав. Ингээд хоёулаа цааш чимээгүйхэн явж байтал нэг хүүхэд шихэн дээр нь бүрээ үлээчихв. Гинтийн чанга чимээнд тэднийг цочход нөгөө хүү шоолон инээсээр анги руугаа орчихлоо. Өнөө хүүг даган ангид орвол хүүхэд болгон хөгжим үлээж хөгжмийн хичээл орж буй бололтой. Зарим хүүхдүүд уянгалаг зөөлөн ая их шиг лүлэх бол зарим нь толгоо өвдмөр чанга чийртэй чимээ гарах хажээ. Тэднийг цааш явж байтал бөмбөг тоглох чимээ шүглийн дуу сонсогдов. Тэр чимээг дагсаар ирвэл биеийн тамирын заал байлаа. Зааланд хүүхдүүд бөмбөг тоглож багш нь шүгэл үлэн тэднийг дасгалжуулж байлаа. Биеийн тамирын заалаас гараад тэд өлссөнө мэдв. Ингээд цайны газар орж хоол идэхэр боллоо. Цайны газарт аяг тавг харших чимээ, хүмүүсийн цай уух, хоол идэх, ярилцах чимээ сонсогдоно. Гадаа гарч сургуулийн цэцэрлэгт хүрээлэнд ирэхэд шувуу жиргэх чимээ сонсогдлоо. Хөөх, яг л хөдөө байгаа юм шиг гоё юм аа. Гэтэл Томоо тэрэнд дуртай хөгжмөө сонсгохоор чихвчээ чангалан чихэнд нь барив. Найз нь цочин ухс хийлээ. Йой! Ямар чанга юм бэ? Чихт үлэрлээ. Цочлоо штэ. Оо, уучлаарай найзаа. Нэр хит чанга дуу чимээ чих гимтэй хаюултай гэж имж хэлсэнийг сайн санала. Тийм шүү. Номын санд чимээгүй байсан нь сайхан тааламжтай байсан шүү. Харин дуу хөгжмийн хичээл дээр зэрэг зэрэг хөгжим дуурах нь их хэцүү санагдсан. Хойлоо маргааш ангийнхандаа сануулж хэлэх үү? Юу тэрв? Юу гэж дуу чимээ эрүүл мэндэд чихэнд нөлөөлдөг тухай. Аа, тэгээ тэгээ. Зарим хүүхдүүд чихвчээ хамгийн чанга дээр нь тавиад хөгжим сонсоод байдгийг. Ийн ярилцсаар хоёр найз гэрлүүгээ явцгаалаа. Эцэг эхчүүд ээ, хүүхдтэйгээ хамт цахим аялалд нэгдэрээ. Энэ бол хурч мэдэрдэг, үзэж сонсдог интерактив хичээл. Авхаалж самба, мэдлэг сорих, сонирхолтой тоглоом. Айдо, мидо, кидо та хамт тоглож хөгжилдөнгөө сурч мэдэрээ. Шинэлэг, сонирхолтой, адал явдалт 60 интерактив хичээл. Мэдлэг цэгмэн нэмэгдлээ. Тоглонгоо суралцаж, шинийг мэдж, сурсна баттгээ.